Австралийн холбооны улсад болсон Аз номхон далайн сайдны зөвлөлт уулзалтаар Монгол улсын зүгээс хэд хэдэн санаачлагыг дэвшүүлсэн. Нэгдүгээр зүүн хойд Аз, Төв Азийг хамарсан нэгдсэн үндэсний байгууллагын хүмүүнлэгийн тусламжийн төвийг Монгол улсад байгуулах. Хоёрдугаарт бүс нутгийн гамшигын эрсдлийг бууруулах зорилтын хүрээнд зүүн хойд Төв Азийн нутгийг хамарсан гамшигын эрсдлээс өртсөн сэргийлэх бэлэн бэлтгэл байдлын төвийг Монгол улсад байгуулах. За 3 дугаарт хөгжиж байгаа улс орнуудад ялангуяа манай улстай ижил төстэй улс орнуудад гамшигаас өртсөн сэргийлэх үйл ажиллагааны хүрээнд гамшигтай тэмцэх байгууллагын бэлэн байдлыг хангах үүднээс өндөр технологи санхүүгийн төрөл бүрийн хэрэгслийг нэгдсэн үндэсний байгууллага гишүүн орнууд болон олон улсын санхүүгийн байгууллагатай хамтарч санаачлан хэрэгжүүлэх боломж нөөцийг бүрдүүлэх. Хөгжингүй орнууд, хөгжиж буй улс орнуудад өөрсдийн дэвшилтэт технологи, гамшигтай тэмцэх тоног төхөөрөмж, техник хэрэгслийг урт хугацааны лизингээр нийлүүлэх, эрсдлийн бонд, даатгалын системийг нэвтрүүлэх гэсэн ийм дөрвөн тодорхой саналыг тавьсан бөгөөд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн тусгай төлөөлөгч хадагта Мами Мезотори энэ саналыг бас сайшаа хүлээн авч ажил хэрэг болгож хамтарч ажиллахаа илэрхийлсэн. Гамшигын эрсдлийг бууруулах дэлхийн үнэлгээний тайланд 2030 он гэхэд дэлхийд дахнаа учирч болох эрсдлийн тоо 40%-аар нэмэгдэнэ. Үүний дотроос уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй байгалийн гамшиг аюулт үзэгдлийн давтамж 3 дахин ихсэн гэсэн судалгаа гарсан. Энэ бол цаг үе нөхцөл байдал биднээс гамшиг ослын ямар ч үед байнгын бэлэн байдлыг хангахын зэрэгцээ учирч болох эрсдлээс урьдчилан сэргийлэх зөв менежмент, зөв төлөвлөлттэй байхыг сануулж байгаа юм. Өчнөө төмөр зам дэд үтсгээл хэдэн 100 тэрбум доллар, хэдэн 100 сая доллар, хэдэн тэрбумаар цацаад байдаг мөртлөө эргээд бид бүх зүйл технологийн хувьд хараат байна шүү дээ. Шилэн кабель, урд хойд төвшөөсөө хараат. Сансрын технологи, бусад орнуудын хараат. Сансрын харилцаа холбоо, бусад орнуудын хараат. Гар утсанд бүгд найддаг, гэртээ утастай айлж байхгүй болцсноо бүгд мэдчих. Гар утасны шүлжээ тасрахад гараад хэн рүү орилохоо бид мэдэхгүй, хэнийг хайхаа мэдэхгүй юм хэмжээнд л байгаа. Сүлжээ байхгүй болоход хаана очихыг, хэнтэй хэрхэн харьцахыг бид дотооддоо асуудлуудаа шийдэг байхад гадаад орчин нөхцөл хэрхэн ямар богино хугацаанд яаж өөрчлөгдөж байгааг бүгдээрээ мэдчих. Түүнээс шалтгаалаад бас янз янзын эрсдлүүд бий болох асуудлууд байна. Тэгээ ойрын хугацаанд үндэсний аюулгүй байдлын зөвлөл бас энэ асуудлыг танилцуулж зохих арга хэмжээнүүдийг шат дараатаагаар, эренб дараатаагаар ач холбогдлоор нь ангилж хэрэгжүүлнэ гэж үзэж. За тийм учраас энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл, гамшигын эрсдлийг бууруулах үндэсний зөвлөлийн 2019-2021 онуудад гаргасан зөвлөмжүүдийн хэрэгжилтийг хангахтай холбоотой хугацаатай үүрэг даалгавруудыг салбар чиглэлээр нөгнөө. Яагаад гэвэл өнгөрсөн хугацаанд 3 удаагийн багц зөвлөмж гарсан. За үндсэндээ 77 ажил арга хэмжээ төлөвлөсөн боловч огт хангалтгүй байгаа гэж үзэж. Гамшигын эрсдлийг бууруулах үндэсний зөвлөлийн дор аймаг нийслэл дүүргийн нийт 31 орон нутгийн зөвлөл үйл ажиллагаа явуулдаг. Эдгээр зөвлөлийн харилцан уялдаас сул гамшигыг бууруулах чиглэлээр тодорхой үр дүнд хүрэх бодиттой ажил хийх шаардлагатай байгааг гамшигын эрсдлийг бууруулах үндэсний зөвлөлийн гишүүд хэлж байлаа. 2015-аас 2021 оны хооронд гамшиг аюулт үзэгдэл ослын улмаас учирсан хохирлын мөнгөн дүн ковидын үеийн зардлыг оролцуулахгүйгээр 400 орчим тэрбум төгрөг болж байна. Иймд Монгол улсын засгийн газар төрийн байгууллагууд учирч болох эрсдэлд илүү санаачлагтай байхгүй бол тайван цаг мөнхөд үргэлжилж аюул тойрох мэтээр асуудалд хандсаар байвал гамшигын өмнө гар нүцгэн суух үе гэдгийг мөн шадар сайд онцолж байсан юм а.